Энэ нөхөн жирлэн яаж шийдэх тавэж? Ариун цэврийн байгууламж. Ааха, хоёр шийдэг ямар ч үс оллоо шүү. Сайжруулсан агааржуулагчтай нөхөн жирлэн бүрс рүү нэвчгүүгээр дотролсон. Суултуур тагтай, амбар битүүмжлэл сайтай, агааржуултын хоолойтой, ялан орохгүйгээр дотролсон байх, торуулах боломжтой байх шаардлагатай. Сулсах боломжтой эко жирлэн. Чес шингээх нүх, өтгөн тосох сав, өтгөн шингээх тусгаарлах суултуур, эрэхтэй босгох шилдүүр, амбар битүүмжлэл сайтай, сулсах боломжтой, агааржуултын хоолойтой, ялан орохгүйгээр дотролсон байх шаардлагатай.